Сайн бацхан үзэгчтэй. Бидний бэлтгэл явуулдаг компьютер жилийн ээлж дугаар эхэлж байна. За бид нэр Office 2007 багцын Excel програмыг үзэж байгаа. За ингээд хэдэлээ Excel програмтайгаа ажилтгах үзье. За цаашдаа бид нар Excel програмтай байнга ажиллах учраас Excel програмынхаа shortcut-ыг үсгээд авчихъя тийм ээ. За гарын дээр shortcut үсэх арга байдаг. За энд Excel програмынхаа багцыг олж аваад за тэрнээсээ бид нар Microsoft Excel 2007 авах хэвээр. За 2007-гийнхаа property-г дуудах юм бол бид тэнд дэр property гэсэн одоо хамгийн доотлын цэсэн дээрс одоо shortcut үсэх болцоо гаргадаг. За property гэдгийг дуудахлаар бид нарт ийм цаах нэгдэг. За энийг бидний урд нь бол ер нь Windows зэрэг хийжсэн шүү дээ. За энэ shortcut key гэдэгт бид нэр гарын дээрээс control alt дарж агаад за энэ програмыг control alt e гэсэн юм гурвын хослолоор дуудаг болгоод тохируулж байна. За үүнээс хойш бид нэр бол дахин дахин холгонараа дэх start search нэг шаардлагагүй зүгээр гарын дээрээс control alt e дарснаар excel програмаа шууд нэгдэг болж байна гэсэн үг. За өнөөдрийн бидний хичээлийн зорилго бол төр хүсдэгтэнтэй бичсэн мэдээллийг форматлах үүсгэх юм байна. Тэгэхээр excel мань өөрөө бол данда хүснэг хэлбэртэй мэдээлэл боловсруулдаг. За бичгдсэн мэдээллийн ихэвчлэн бол ер нь тоон хэлбэртэй байдаг тийм ээ. Тэгэхээр Excel-ийн нэг нүдэнд за магадгүй нэг юм нэг хэсэг нүдэж хийж байна тийм ээ. За нүдэнд бичгдсэн мэдээллийг хэрхэн одоо формат шаруулах вэ гэдэг ийм одоо үйлдэлүүдийг бид нүцэх юм аа. За Excel-ийн нүдэг бол бид нэ cell гэд нэрлэдэг байгаа. Тэгэхээр бид нэр формат cell гэдэг юм командыг үзнэ. За би нүдэнтрээ бол 40 сая бичсэн юм таа бичлээ. За энэ бол ямар ч таа бичсэн байж болно. Тэгээд нэг нүд юм уу эсвэл яг нэг хэсэг нүдэнд тодорхой ижил тооны формат оруулах одоо ийм тохиол байн гардаг. Тэгвэл би тэр хэсэг нүдүүдийг бүгд нь сонгож авах хэрэгтэй. За нүдийг сонгож авахдаа бид нар хамгийн ихний нүдэн дээр хулааны хавчид дараад тэгээд баруун ташаа болонтой татгалаар нэг хэсэг мууж сонгогддог байдаг. За ингээд мууж сонгож авсны дараа бид нар хулааныхаа одоо маус яриа дээр цэсэд удаа тэрнээс формат селсийг дуудлаар ийм одоо сонгох гарч ирнэ. За формат селс команд мань өөртөө энд бол яг number alignment. За alignment гэдэг бол яг ихэдээ бол бичсэн текстэн зэрэгцүүлэлт албатай ийм тохиолдлуудыг хийдэг. За ардталт нь болохоор font гэж байгаа. За font нь мэдээжээр үсгийн font-ийн хэлбэр хэмжээ, харагдах байдал, өнгө, за бусад effect албатай ийм тохиолдлууд байдаг. За түүний дараад нь болохоор хүснэгтийг тодорхой зураас нь тодорхойлох шаардлагатай болоо. Тэгвэл энэ хүснэгтийн одоо яг зураасны төрөлтэй албатай ийм тохиолдлын хэсэг байдаг. За түүний дараад нь болохоор энэ pattern буюу ардлын дэвсгэрийн өнгөтэй албатай би хүснэгтийн ардын дэвсгэрдэн янз бүрийн өнгө эффектээс оруулж ирдэг. За тэрнтэй холбоотой тохиромны хэсэг байдаг. За хамгийн сүүлд нь protection буюу би бичсэн мэдээлэлээ одоо хүн засгаас хамгаалах хамгаалалттай гэдэг зохицуулах тохироох ийм одоо зүйл байдаг юм аа. Excel мань өөрөө бол дандаа хүснэг хэлбэртэй мэдээлэл боловсруулдаг. За бичгдсэн мэдээлэл нь ихэвчлэн бол ер нь тоон хэлбэртэй байдаг тийм ээ. Тэгэхээр Excel-ийн нэг нүдэнд за магадгүй нэг юм нэг хэсэг нүдэж хийж байна тийм ээ. За нүдэнд бичгдсэн мэдээллийг хэрхэн одоо формат шаруулах вэ гэдэг ийм одоо үйлдэлүүдийг бид нүцэх юм аа. За Excel-ийн нүдэг бол бид нэ cell гэд нэрлэдэг байгаа. Тэгэхээр бид нэр формат cell гэдэг юм командыг үзнэ. За би нүдэнтрээ бол 40 сая бичсэн юм таа бичлээ. За энэ бол ямар ч таа бичсэн байж болно. Тэгээд нэг нүд юм уу эсвэл яг нэг хэсэг нүдэнд тодорхой ижил тооны формат оруулах одоо ийм тохиол байн гардаг. Тэгвэл би тэр хэсэг нүдүүдийг бүхэлд нь сонгож авах хэрэгтэй. За нүдээ сонгож авахдаа бид нар хамгийн ихний нүдэн дээр хулааны хавчид дараад тэгээд баруун ташаа болонтой татгалаар нэг хэсэг мууж сонгогддог байдаг. За ингээд мууж сонгож авсны дараа бид нар хулааныхаа одоо маус яриа дээр цэсэд удаа тэрнээс формат селсийг дуудлаар ийм одоо сонгох гарч ирнэ. За формат селс команд мань өөртөө энд бол яг number alignment. За alignment гэдэг бол яг ихэдээ бол бичсэн текстэн зэрэгцүүлэлт албатай ийм тохиолдлуудыг хийдэг. За ардталт нь болохоор font гэж байгаа. За font нь мэдээжээр үсгийн font-ийн хэлбэр хэмжээ, харагдах байдал, өнгө, за бусад effect албатай юм тохиромд байдаг. За түүний дараад нь болохоор хүснэгтийг тодорхой зураас нь тодорхойлох шаардлагатай болоо. Тэгвэл энэ хүснэгтийн одоо яг зураасны төрөлтэй албатай ийм тохиромны хэсэг байдаг. За түүний дараад нь болохоор энэ pattern буюу ардлын дэвсгэрийн өнгөтэй албатай. Би хүснэгтийн ардын дэвсгэрийн өнгө дэвсгэрдэн янз бүрийн өнгө эффектээс оруулж ирдэг. За тэрнтэй албатай тохиромны хэсэг байдаг. За хамгийн сүүлд нь protection буюу би бичсэн мэдээлэлээ одоо хүн засгаас хамгаалах хамгаалалттай гэдэг зохицуулах тохироох ийм одоо зүйл байдаг юм аа.
Тэгээ бид нар өнөөдрийн хичээлээр хамгийн ихний энэ number гэдэг хэсэг рүү орж ирлээ. За энэ number гэдэг хэсэг дээр бол Excel-ийн нэг нүдэнд бичгдсэн мэдээллийг ямар форматаар харуулах вэ гэдэг форматтай холбоотой тохиолдол зүйл байдаг. За хамгийн эхлээд general гэж байна. За general гэдэг бол ер нь ямар нэгэн онцгой формат авахгүй гэсэн үг. Тухайн одын нүдэнд бол үсэг, тоо эсвэл ямар мэдээлэл бичсэн мэн яг тэр мэдээлэл маань бичгдсэн байдлаараа л харагдахыг хэлж байгаа тийм. Ямар нэгэн онцгой формат байхгүйгээр. За хоёр дахь сонголт бол number гэсэн сонголт байх хэвээр. За number. За number гэдэг бол ерөөсөө би тоо мэдээлэлтэй ажиллаж байгаа тохиолдолд тоо мэдээллийн харагдах байдлаар форматын зааж өгдөг. За UI-гээр бид нэг тоо мэдээллийг тодорхой одоо юм 10-ын орны наривчлалаар харуулж болно тийм ээ. Шууд бүхэл тайлбартай байж болно эсвэл таслаас хаш 2 юм уу 4 юм уу те 6 орны наривчлалаар наривчлан зааж өгч болно. За мөн зарим тохиолдолд их урттай бичсэн байхад 1000-та орнгийн тусгаарлах хэрэгтэй болдог. За 1000-та орнгийн болохоор хүн одоо уншихад ойлгомжтой байх нь 3-3 орнгаар тусгаарлахтаа таслыг хэрэгэлдэг ийм одоо тусгаарлагчиг бас зааж өгч болж байна. За гэрчлэн дот нь бол яг сөрөгдөв үзүүлэх формат ч тийм ээ. Ийм зүйлүүд байж гэн. Түүнээ доотлолт болохоор currency бие мөнгөний одоо мөнгөний тэмдэг хэлбэртээр мөнгөний дүрслэлээр тийм ээ мэдээлэл харуулах ийм сонголт байж гэн. За тэрэн дээр бид нар бас яг оронгийн наривчлыг зааж өгн. Түүний дээр бид нар мөнгөний тэмдэгнийг оруулж гэж болж гэн. За юу гэвэл бид нар бүр эндээ өөрсдийнхөө үндэсний тэмдэгтэйг бол оруулж гэн тийм ээ төгрөгийн тэмдэглэгийг оруулж гэснээр бид нар тухайнтаа бол аралтай төгрөг гэсэн тэмдэглэгтэй байх харуулах болцоотой болж байна. За мөнгөний тэмдэглэгийн доот нь болохоор accounting гэсэн. За нэгтлэн бодох бүртгэлийн таасан тэлгэддэг ийм форматаар харуулна гэсэн. Би бол доллар ч юм уу төгрөгөөр хэдэ илэрхийлж харах. Ийм болцоотой болно гэсэн. За түүний доот нь болохоор date гэдэг ийм формат байна. Хэдийгээр би тухайн нүдэндээ тоо бичсэн боловч бичсэн тоо маань answer гэсэн форматаар харагдах. Ийм одоо шаарлалтад байж болно. За тэгвэл бид энэ тохиргоо бол хийчих хэстэн байгаа. За зарим тохиол эсэргээр нь одоо хүмүүс хийдэг тийм ээ. Өөрө тоо хийгээ тоогоор бодох хэрэгтэй байтал чинь нөгөөх нь тоо биш онсар хагдаад. Тэгэхээр энэ форматал зүйлснээс болж байгаа юм штэ. Нөгөө нүдэнд нь аваачаад одоо ийм дэд гэсэн форматыг тавьсан байх юм бол хүний нүдэнд л тэр формат орсон байгаа мэддэггүй штэ. Тэгэхэд миний бичсэн тоо ийм онсар байдлаар хагдаад байна. За сая бол 40 сая 40 гэдэг тоо маань 2009 оны 8 сарын 15 болсон явж байгаа. За энэ дэд формат төр бол бас одоо богино хэлбэртэй байж маа эсвэл бүр дэлгэрэнгүй юм урт хэлбэртэй харуулах болцоо бий. Онсар өдөртэй гарагтай тийм ээ. За тэгтээ энэ бол одоо Америк Англи стандартаар явж байгаа гэсэн. На сар өдөр нь бол урттай байрласан байдлаар явж байгаа. За үүнийг бид нар бол тохиролж болно. За UI-гч нь монголчууд энийг үлээх бид нар он сар өдөр гэсэн дараалалтар харах хэрэгтэй болдог шүү дээ. За тийм одоо дараалалар нь би харуулах шаардлагатай байдгийн бол тийм ээ. Харуулах шаардлагатай байдмал энэ доотлолт нь local гэдэг юм одоо юу байгаа. Location би одоо байршлаас хамаарсан. Тэгэхээр Монгол улс хаана байна? Монгол улс улсад бидний энэ үйлчлэг явуулж байгаа гэж бодох юм бол монголчууд нь тохирсон байдлаар яхаа энэ форматаар оруулж болно гэсэн үг. Тэгэхээр би энэ доотлын згсалтаас Mongolian Cyrillic гэдэг юм сонголтыг олж авах хэрэгтэй. За тэр тохиол би яг за богино хэлбэртэйг бол ийм байх нь тийм ээ. Он, сар, өдөр гэсэн дараалтаа дэлгэрэнгүй хэлбэртэйг бол 2009 оны 8 сар 15. За ингээд би нүдээр форматлсан чинь нүдэнд харагдахстай мэдээлэл бүрэн багт шагдахгүй байх тохиолдолд баах юм чагт тэмдэг харагддаг. Үүнийг үл одоо гүйцтэй энэ тухайн үедээ бүр гүйцтэй ингээд дэлгэжээж тодорхой мэдээлэл маань зөв харагддаг юм байна. Хүмүүс өөрийнхөө мэдээлэл нь харагдахгүй болчлаа, устчлаа, читэн байжлаа гэж бодож магадгүй. Энэ бол тийм биш. Зүгээр форматтай холбоотой асуудал. Тэгээд тухайн формат маань энэ нүдэндээ багтахгүй байгаа учраас одоо ийм байдлаа чагтвал чагтсан гэсэн үг. За дараагийн формат бол time гэдэг формат байна. За цагтай холбоотой формат. За мэдээж цагийг бид нар бол цаг, минут, секундээр илэрхийлдэг. За энд бол Mongolian Cyrillic сонгогдсон байгаа учраас өөр олон одоо сонголт алуун тий цаг, минут, секунд гэсэн юм дараалалаар дунд нь бол тодорхойлог цагаар тусгаарлсан байдлаар байж гин. За анхны байсан одоо English US гэдгээр нь тавиа тийм ээ. За тэгэхээр зарим улс орн бол бид нартай адилхан 0-24 цаг талтгуугаар өдөөс өмнөх 12 цаг, өдөөс хойш 12 цаг гэсэн байдлаар AM PM гэсэн үсгүүдийг бас оруулж одоо цагаад өрсөлдөг байгаа даа. Тэгэхээр тэр байдалд нь тохирсон байдлаар ер нь бас цаг хугацааг тийм ээ янз бүрийн форматаар харуулж болно гэсэн үг. За ийм тохироо байд юм байна. За даад нь процентын одоо илэрхийлэн тийм percent тэж буюу одоо ямар нэгэн тоог хуваар илэрхийлж харуулах ийм формат байгаа гэсэн үг. За хуваар илэрхийлж харуулна гэдэг нь байгаа тоог 100-аар үржүүлээд одоо ардлалд нь процентын тэмдэг тавьчихдаг. Хэрвээ 1 гэж байсан бол тэр бол 100% болж харагдана гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ бол 100 дахин үржигдсэн байдалтай байгаа. А тэгээд дээр нь бид нэр таслаас хойш харан бол тохироох болцоотой байна гэсэн үг. За процент илэрхийлэл бол ийм байх нь вэ. За түүний дараад нь болохоор ямар нэгэн одоо бүхэл тоо байж тийм ээ. Бутархай тоо бичгдсэн байгаа тохиолдолд бутархай тоог ийм
энгийн баталгаа хэлбэртэй харуулах бас юм боломж өгд юм байна л да. За энгийн баталгаараа ойролцоогоо шилжүүлээд харуулж болдог ийм одоо форматууд үүдэг. За минийх бол 40 сэжнэ гэсэн юм бүхэлдээ байгаа. Тэгэхээр энийг бол өөр баталгаа дагаад сольж тавьж үзье. За 123 зууны 43 ч гэдэг юм ба тэ. Ийм одоо тоо тавьж гээ. За энэ тоог бид нэр ямар форматаар тохиолсон юм тэр форматаар өөрө энгийн баталгаараа хэлнэ. За 123 бүхэл 16 надлаа ч гэдэг юм ба тэ. Ийм одоо байдлаар харагдаж байна гэсэн үг. За энэ тоог бид нэр өөр байдлаар тэ өөр таваад бичиж үсгэж ялгаа авахгүй яг л ийм одоо энгийн баталгаараа шилжиж харагдах стан байгаа. За энгийн баталгаагаа болоо бид нэр 10-ийн хуваар ярих уу 4-ийн хуваар ярих уу 2-ийн хуваар ярих уу тийм ээ 8-ийн ярих уу гэдэг тэр хувьд нь энэ л тохирол болно гэсэн үг. За дараагийнх нь бол энэ scientific гэсэн юм сонголт гэж юм. Тэгэхээр scientific гэдэг маань болохоор шинжлэх ухааны гэсэн үг тийм ээ. За шинжлэх ухааны гэхлээр бид нар ямар нэгэн ток одоо Y-ийн зэрэгт хэлбэртэй дүрслэл харуулгыг хэлдэм байгаа. За энэ бол их том хэмжээний тоонд ажиллах тохиомжтой байдаг юм формат гэсэн үг. Тэгэхээр ямар ч тоо байсан урд нь нэг бүхэлдээгээд ард талд нь болохоор бусад оронгийн болохоор Y-ийн зэрэг хэлбэртэйгээр илгээж харуулдаг гэсэн үг. За түүний дараа чинь болохоор текст формат гэж байна. За текст гэдэг нь ерөөсөл үсэг та холдсон байдлаар ч юм уу тийм эсвэл дан үсэг бичгдсэн ийм формат гэсэн үг. За хэрвээ тоо мэдээллийг би текст форматаар оруулчих юм бол тоо мэдээлэл дээр үйлдэл хийх нэ тооцоолт хийх боломжгүй болдог. За яас нэг юм анхаарах хэрэгтэй. Хэрвээ та тоо бичээ тэр нь нэмэх хас үйлдэл хийхэд үйлдэлдээ орохгүй байх юм бол энэ болохоор тухайн тоо чинь текст форматаар орцсон байгаа гэж ойлгож болох юм шүү. За түүнийг дараад нь special гэдэг юм сонголт байна. За special гэдэг сонголтын дотор болохоор би тусгай одоо форматтай ийм мэдээллүүдийг бичиж өгнө. Жишээлбэл манай монголчууд бол регистрийн дугаараар гэдэг юм ээ. Эхний хоёр нь үсэг дараачийн одоо 8 тоо байдаг гэдэг юм аа тий. За энэ дөр бол яха zip code. За урдаа яха бас тодорхой тооны хоосон оронтой zip code. Эсвэл яг энэ нэг social secret ID гэдэг юм аа тий. За ийм форматын мэдээллүүдийг оруулахыг зорилсон ийм сонголт байна гэсэн үг. За хамгийн сүүлийнх нь болохоор custom гэдэг ийм сонголт байна. За custom сонголт бол хүн хэрэглэгчийн өөрийн одоо хүссэн ийм форматыг үүсгэж болдгийн байна. За тэр форматтай холбоотой сонголтыг бол эдэнд бол харуулж гэж байна. Би өөрөө бол энэ донд бол форматыг зохиож гэж болно. За энэ доорол яхаа бэлэн урд нь зохиогдсон формат үүж байж ин тийм ээ. За үүнээс би нэгийг бол жишээ олгож авч үзье. Одоо энэ дөлийнхөө онс өдрийг бол үдөөсөн формат байна. За сар өдөр нь бол нэг оронтой, оныг бол хоёр оронтой байна. Тэгэхлээр би урд талд нь нэг ди үсэг нэмэхлээр хоёр шиг яхаа одоо орон гар харуулж болж байна. А энэ y-ийг би дөрөв бичлэр омон өөрөө дөрөв оронтойгоор тийм 1900 гэдэг юм уу 2009 гэдэг юм уу тийм бүтэ харагдаж шүү дээ. А тэгэхгүй бол энэ маань яг зөвхөн 0-ээс гэж харагдаж байсан байх ч дээ. За энэ number гэдэг хэсэг дээр бол Excel-ийн нэг нүдэнд бичгдсэн мэдээллийг ямар форматаар харуулах вэ гэдэг форматтай холбоотой тохирсон зүйл байдаг. За хамгийн эхлээд general гэж байна. За general гэдэг бол ер нь ямар нэгэн онцгой формат авахгүй гэсэн үг. Тухайн одоо нүдэнд бол үсэг тоо эсвэл ямар мэдээлэл бичсэн мэн яг тэр мэдээлэл маань бичгдсэн байдлаараа л харагдахыг хэлж байгаа тийм ямар нэгэн онцгой формат байхгүйгээр. За хоёр дахь сонголт бол number гэсэн сонголт байх хэвээр. За number. За number гэдэг бол ерөөсөө би тоо мэдээлэлтэй ажиллаж байгаа тохиолдолд тоо мэдээллийн харагдах байдлаар форматын зааж өгдөг. За юу гэвэл бид нэг тоо мэдээллийг тодорхой одоо юм 10-ийн орны наривчлаар харуулж болно тийм ээ. Шууд бүхэл тайлбартай байж болно эсвэл таслаас хойш 2 юм уу 4 юм уу тийм 6 орны наривчлаар наривчлан зааж гүйж болно. За мөн зарим тохиолдолд их урттай битсэн байхад 1000-тай оронгийн тусгаарлах хэрэгтэй болдог. За 1000-тай оронгийн олтлоор хүн одоо унших боломжтой байх нь бол 3-3 оронгоор тусгаарлахтаа таслыг хэрэгэлдэг ийм одоо тусгаарлагчийг бас зааж гүйж болж байна. Дот нь бол яг сөрөгдөв үзүүлэх формат ч тийм ээ. Ийм зүйлүүд байж байна. Түүнээс доотлолт болохоор currency бие мөнгөний одоо мөнгөнд тэмдэг хэлбэртээр мэдээлэл харуулах ийм сонголт байж байна. За тэрэн дээр бид нар бас яг оронгийн наривчлыг зааж өгнө. Түүний дээр бид нэр мөнгөний тэмдэгнийг оруулж гэж болж байна. За юу гэвэл бид нэр бүр эндээ өөрсдийнхөө үндэсний тэмдэгтэйг ол оруулж байна тийм ээ. Төгрөгийн тэмдэглэгийг оруулж гэснээр бид нэр тухайнтаа бол ард талтай төгрөг гэсэн тэмдэглэгтэй байх харуулах болцоотой болж байна. За мөнгөний тэмдэглэгийн доот нь болохоор accounting гэсэн. За нэгтлэн бодох бүртгэлийн таасан тэмдэглэгдэг ийм форматаар оруулах гэсэн. Би бол доллар ч юм уу төгрөгөөр хэдэ илэрхийлж харах. Ийм болцоотой болно гэсэн. За түүний доот нь болохоор date гэдэг ийм формат байна. Хэдийгээр би тухайн нүдэндээ тоо бичсэн боловч бичсэн тоо маань онс гэсэн форматаар харагдах ийм одоо шаардлагатай байж болно. За тэгвэл бид энэ тохиолдол хийчих хэстэн байгаа. За зарим тохиолдолд эсрэгээр нь одоо хүмүүс хийдэг тийм ээ. Өөрө тоо хийгээ тоогоор бодох хэстэй байтал чинь нөгөөх нь тоо биш онс харагддаг. Тэгэхээр энэ формат зүйлснээс болж байгаа юм штэ. Нөгөө нүдэнд нь аваачаад одоо ийм date гэсэн форматыг тавьсан байх юм бол
хүний нүдэнд бол тэр формат орсон байгааг мэддэггүй шүү дээ. Тэгэхэд миний бичсэн тоол ийм онсар байдлаар харагдаад байна. За сая бол 40 сая 40-д тоо маань 2009 оны 8 сарын 15 болцоо явж байгаа. За энэ дээд формат төр бол бас одоо богино хэлбэртэйгээ ч юм эсвэл бүр дэлгэрэнгүй юм урт хэлбэртэй харуулах болцоо бий. За дараагийн формат бол тайм гэдэг формат байна. За цаг талбатай формат. За мэдээж цагийг бид нар бол цаг минут секундээр илэрхийлдэг. За энд бол Монголын кириллэг сонгогдсон байгаа учраас өөр олон одоо сонголт алгаан тий цаг минут секунд гэсэн юм дараалалаар а дунд нь бол тодорхойлог цагаар тусгаарлсан байдлаар байж гэнэ. За анхны байсан одоо English US гэдгээр нь тавиа тийм ээ. За тэгэхээр зарим улс орн бол бид нартай айлах 0-24 цаг талтгуугаар өдөөс өмнөх 12 цаг өдөөс хойш 12 цаг гэсэн байдлаар AM PM гэсэн үсгүүдийг бас оруулж одоо цагаад өрсөлдөг байгаа даа. Тэгэхээр тэр байдалд нь тохирсон байдлаар ер нь бас цаг хугацааг тийм ээ янз бүрийн форматаар харуулж болно гэсэн үг. За ийм тохироо байд юм байна. За даад нь процентын одоо илэрхийлэн тийм percent тэж буюу одоо ямар нэгэн тоог хуваар илэрхийлж харуулах ийм формат байгаа гэсэн үг. За хуваар илэрхийлж харуулна гэдэг нь байгаа тоог 100-аар үржүүлээд одоо ардалт нь процентын тэмдэг тавьчихдаг. Хэрвээ 1 гэж байсан бол тэр бол 100% болж харагдана гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ бол 100 дахин үржигдсэн байдалтай байгаа. А тэгээд дээр нь бид нэр таслаас хойш харангу бол тохиролцох болцоотой байна гэсэн үг. За процент илэрхийлэл бол ийм байх нь байна. За түүний дараад нь болохоор ямар нэгэн одоо бүхэлдээ ойж тийм ээ бутархай тоо бичгдсэн байгаа тэгэл бутархай тоог ийм энгийн бутархай хэлбэртэ харуулах бас ийм боломж байд юм байна л да. За энгийн бутархаараа ойролцоогоо шилжүүлээд харуулж болдог ийм одоо формат үүдэг. За минийх бол 40 сэжнэ гэсэн ийм бүхэлдээ байгаа. Тэгэхээр энийг бол өөр бутархай тоогоор сольж тавьж үзье. За 123 зооны 43 ч гэдэг юм ба тийм ээ ийм одоо тоо тавьж гээ. За энэ тоог бид нэр ямар форматаар тохиолсон мэт тэр форматаар өөрө энгийн бутархаар үлдэн. За 123 бүхэл 16 надлаач гэдэг юм аа тийм ийм одоо байдалтайгаар харагдаж байна гэсэн үг. За дараагийнх нь бол энэ scientific гэсэн юм сонголт бий дээ. Тэгэхээр scientific гэдэг маань болохоор шинжлэх ухааны гэсэн үг тийм ээ. За шинжлэх ухааны гэхлээр бид нар ямар нэгэн тоог одоо Y-ийн зэрэгт хэлбэртэй дүрслэж харуулахыг хэлдэг юм байгаа. За энэ бол их том хэмжээний тоонд ажиллах тохиомжтой байдаг ийм формат гэсэн үг. Тэгэхээр ямар ч тоо байсан урд нь нэг бүхэлдээгээд ардт нь болохоор босад оронгийн болохоор Y-ийн зэрэгт хэлбэртэйгээр илгээж харуулдаг гэсэн үг. За түүний дараа чинь болохоор текст формат гэж байна. За текст гэдэг нь ерөөсөл үсэг тоо холдсон байдлаар ч юм уу те эсвэл дан үсэг бичигдсэн ийм формат гэсэн үг. За хэрвээ тоо мэдээллийг би текст форматаар оруулчих юм бол тоо мэдээлэл дээр үйлдэл хийх нэ тооцоолт хийх боломжгүй болдог. За энэ бас нэг юм анхаарах хэрэгтэй. Хэрвээ та тоо бичээ тэр нь нэмэх бас үйлдэл хийхэд үйлдэлд орохгүй байх юм бол энэ болохоор тухайн тоо чинь текст форматаар орцсон байгаа гэж ойлгож болох юм шүү. За түүнийг дараад нь special гэдэг юм сонголт байна. За special гэдэг сонголтын дотор болохоор би тусгай одоо форматтай ийм мэдээллүүдийг бичиж өгнө. Жишээлбэл манай монгол хэлэнд бол регистрийн дугаар гэдэг тийм ээ. Эхний хоёр нь үсэг дараачийн одоо 8 тоо байдаг гэдэг юм аа тийм ээ. За энэ дөр бол яха zip code. За урдаа яха бас тодорхой тооны хоосон оронтой zip code. Эсвэл яг энэ нэг social secret ID гэдэг юм аа тийм ээ. За ийм форматын мэдээллүүдийг оруулах зорилсон ийм сонголт байна гэсэн үг. За хамгийн сүүлийнх нь болохоор кастом гэдэг ийм сонголт байна. За кастом сонголт бол хүн хэвлэгчэн өөрийн одоо хүссэн ийм форматыг үүсгэж болдго юм байна. За тэр форматтай холбоотой сонголтыг бол энд бол харуулж гэж байна. Би өөрөө бол энэ дунд бол форматыг зохиож гэж болно. За энэ доорынхаа бэлэн урд нь зохиогдсон формат үүж байж байна тийм ээ. За үүнээс би нэгийг бол жишээ олгож авч үзье. Одоо энэ дөлийнхөө онсэр өдрийг бол үзүүлсэн ийм формат байна. За өдөр нь бол нэг оронтой, оныг бол хоёр оронтой байна. Тэгэхлээр би урдталт нь нэг дээ үсэг нэмэхлээр хоёр шиг яхаа одоо орон гар хавуулж болж байна. Энэ YS-ийг би 4-ийг бичлэр оммон өөрөө 4 орон таар тийм 1900 ч гэдэг юм уу 2009 гэдэг юм уу бүтэ харагдаж шүү дээ. Тэгэхгүй бол энэ маань яг зөвхөн 0 эсэж харагдаж байна. За ийм байдлаар бидний форматлж болдгоо гэсэн үг. За ингээд энэ удагийн хичээл маань формат CSS командны хамгийн ихний таб болох одоо number гэдэг бол авч ичлээ. За ингээд энэ удагийн хичээл минь өндөрлж байна. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Баяртай.